За юуны өмнө нийслэлийн төсөв болон нийслэлээр хэрэгжүүлж эхэлж байгаа мега төслүүдтэй холбоотой улсын хурлын ерөнхий хяналтын сонсголыг санаачлаад зохион байгуулж байгаа зол жаргал нарын гишүүдэд бол талархал илэрхийлмээр байна. Сая зарим хүмүүсийн сонсгол хэрэггүй ерөөсөө хурал сонсдог байгууллага боллоо гэж хэлж байгаа шүү байна. Улсын хурлын хил шалгалтын тухай хуулиар ер нь хяналтын ерөнхий сонсгол, хянан шалгалтын төр хороо зэрэг байгууллагууд бол иргэдийн мэдэх эрхийг хангаж, за дээрэс нь одоо энэ парламентын хяналтыг хэрэгжүүлэх маш чухал механизмууд юм аа. Тэгээ энэ механизмуудыг бас бид нар үр дүнтэй ашиглаж чадах юм бол манай арчлал бэгчин, манай шийдвэр гаргалт бэгчин. Тэгээ тэр хэрээрээ бас одоо иргэдийн ч гэсэндээ одоо сэтгэл ханамж сайжирна гэж харж байгаа. Тэгээ туулын хурдны замын асуудал дээр бол улсын хурал дахь ардчилсан намын бүлэг бас нэлээд хэдэн одоо 7 хоногийн өмнө өөрсдийнхөө бүлгийн хурал дээр нээлттэй хилцүүлэг хэлбэрээр бас зохион байгуулсан. За хатан тулаа хамгааллын хөдөлгөөнийхэн тухайн манай хилцүүлэг дээр бас идэвхтэй оролцсны улмаас бол одоо яг энэ сэдв бас олон нийтийн хүртэл болж анхааралд орж одоо бас өнөөдрийн түвшинд очиод байгаа. За тэгээд өчигдөр мега төслүүд гээд 24 мега төслүүд анх танилцуулагдчихсэн. За бидний анх улсын хуралд сонгогдсны ар дээр бол нийслэлээс 24 мега төсөл хэрэгжүүлнэ. Нийлбэр дүн нь болохоор хөрөнгө оруулалтын өртгөн 55.4 их 80 төгрөг байна гэсэн зүйл анх ярьж орж ирж ирсэн. За өчигдөр ингээ харахад болохоор 24 төсөл нь бол 16 төсөл болоод 28.9 их 80 төгрөг гэсэн ийм мөнгөнд үнэтэй болцсон байна. За тэгээ энэ дээр нэг асуудал байгаамаа. Энэ нэг татгалцчаад байгаа одоо хэрэгжүүлэхэ болчиход байгаа үлдэгдэл тэр 8 төсөл нь ер нь тодорхой мөнгө төгрөг зарцуулсан төслүүд байгаа мó. Яагаад вэ гэхээр тэр өөдөө тэмүүлэх гүүр гэхэд л одоо жишээл тухайн үед бол одоо төсөвт бол бас мөнгө тавиал байсан. Гэх мэтчлэн одоо яг ийм тодорхой мөнгөн зарцуулалтууд хийгдсэн зүйлүүд бий юу гэж бас нэг дугаар асуулт байна. За хоёрдугаар асуудал энэ туулын хурдны замын асуудал яригдсны ар дээр энэ даваа далай орлогчийн асуудалтай холбоотой хуулийн байгууллага шалгаж байгаа асуудалтай холбоотой нийслэлийн төсөл хөтөлбөрүүд буюу болон одоо хувь хүмүүсийн 2.6 их 80 төгрөг байгаа дансуудыг зарцаасан гэсэн мэдээлэл ер нь олон нийтэд нэг тийм айгу сонин ойлголт өгсөн байгаа. Тэгэд энэ 2.6 их 80 төгрөг яг нийслэлийн яг хэдэн дансыг зарцаацсан юм бэ? Тэр дотор бас ийм хувь хүмүүсийн данс байгаа мó? Ер нь одоо яг хаана ийм их одоо мөнгө яваад байгаа юм бэ гэдэг дээр нэг тодорхой тайлбар холбогд байгууллагууднаас өгнө гэж хүсье. Тэгээд дахиад тодруулъя. За, гишүүний асуултанд хэд дугаар 8 дугаар микрофон. За нийслэлийн засаг даргын тамгын газрын санхүү хөрөнгө оруулалтын газрын дарга. За энэ 2.6 их 80-ийн үлдэгдэл гэж яриад байна. За энэ үлдэгдэл маань бол арилжааны банкнд буюу сэлэв 500 сая долларын бондын үлдэгдэл бол 1.5 их 80 төгрөг нь бол арилжааны банкнд байгаа. За үлдэгдэл 1.1 их 80-д нь нийслэлийн төрийн сангийн үлдэгдэл болон нийслэлийн төрийн сангийн үлдэгдэл дансны үлдэгдэл нь 1.1 их 80 төгрөг. За энэ 2.6 их 80-ийн үлдэгдэл гэдэг дүн Нямбатар дарга ажлаа хүлээлгэж өгөөд тухайн үед төрийн сандах болон арилжааны банкнд үлдэгдлийн мэдээллийг гаргасан. Тэгэхээр тухайн дансыг бол тухайн мэдээлэл яаж байна. За энэтэй холбоотойгоор бол авилгалтай тэмцэх газраас бол нийслэлийн ерөнхий зарлагын дансыг бол зарцаасан байгаа. За энэтэй холбоотойгоор бол бидүүд тухайн бүр нь бол одоо нийслэлийн цалин гаргах мөн сая сэлбийн гүйцэтгэл сая гарч эхэлж гин гэж энэ тодорхой хэмжээнд бол бид нар хүсэлтэд хургуулээд прокурор шийдвэрээр бол гүйцэтгэлийн гаргаад явж байгаа, хэвээ явж байгаа гэсэн. Жаргалан гишүүн. За тэгэхээр ийм засаглалын алдаанууд ер нь ийм үр дүнгүй засаглалын төлөөснүүд чи одоо наад бүхэн чинь шүү дээ. Одоо ингээ нийслэлийн данснууд зарцаацсан байж байгаа гүйлгээ гарах тоолондоо зөвшөөрөл энэ төр аваад тэгэл бид нар ингээл нэг ийм л ийм хүн суртал ийм үр дүнгүй засаглал руу орчоод байгааг нь шинжилтэй. За тэгээд өнөөдөр хилцэж байгаа хоёр төсөл туулын хурдны зам Сэлб Дэд Төв хоёр бол Улаанбаатар хотын хувьд тулгамдсан маш том хоёр асуудлыг
цаасан дээр бол шийднэ гэсэн одоо зорилгоор анх төлөвлөгдөж хэрэгжиж эхэлсэн гэж ойлгож байгаа. За тэр нь юу вэ гэхээр төгжрөл болон утаа. Сүүлийн одоо 20 гаруй жил одоо Улаанбаатарыг зовоосон энэ хоёр асуудал яж байгаа. Ерөөсөө шийдэлгүй бол өдөр ирэх тусамд ордоод байгаа. Тэгэнгүүт ингээд ийм төгжрөл утаатай тэмцэхийн тулд бид нар заавал одоо хэдэн их найдаар нь хөрөнгө мөнгө зарцуулаад хэдэн одоо олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлээл метрогийн ч тавиал, хурдны замын ч тавиал, LRT, BRT бүгднгийн нэгэн зэрэг тавиал тэгээ шийдэх юм шиг ийм одоо бодлогогүй зүйл нийслэлээр яваад байгаа учраас одоо хүмүүс бас бохимдаад байгаа маа. Улсын хурал дээр ч гэсэн гишүүд бохимдж гин, одоо иргэд бохимдж гин, Улаанбаатарчууд бол бүгдээрээ бохимдаад байгаа маа. Яг энэ төгжрөл утаатай тэмцэх тийм тодорхой бодлого ерөөсөө алга байна шүү дээ. Яг үүндээ тэр одоо за төгжрөлтэй тэмцэе гэж үзэхэд нийтийн тээврийг одоо хөгжүүлэх шаардлагатай гэдэгтээ одоо бүгдээрээ санал нийлж байгаа. Гэхдээ нэгэн зэрэг тэр метрогийн ч тэр LRT-гийн ч тэр BRT-гийн ч тэр цанын бааз дээр явдаг дүүжин тээврийг ч тэр нэгэн зэрэг бүгднгийн эхлүүлдэг л байхгүй да. Тэгээд 2.4 их найдаар 32 км зам бас тавихгүй л байхгүй да. Биднэрт хязгаарлагдмал нөөц байгаа. Тэр хязгаарлагдмал нөөцөө ухаалаг ашиглах ёстой талаар л яриа яваад байгаа. Түүнээс биш одоо жишээл аль нэг даргаыг Нямбатар гэдэг даргаыг Пүрүдав гэдэг даргаар солих асуудал биш шүү дээ. Өчигдөр жишээлбэл хотын шинэ даргын хэлж байгаа ч гэсэндээ бөөрнхий л байгаа дэлээ шүү дээ. Би бол одоо энэ туулын хурдны замыг зогсооно гэж огт хэлэхгүй байгаа дээ шүү дээ. Тэгэхээр уул нь бол одоо нийслэлийн удирдлага хэрэг үнэхээр удирдлага шинжлэгдэж байгаа бол энэ бодлогоо шинжилмээр байгаа. Ийм бодлогогүй бодлоготой баахан мөнгө өрн таран хийсэн байдлаар бол явмааргүй байгаа маа. Тэгэхээр бол нийслэлийн удирдлагаас юу өсөх вэ гэхээр нэг мөр ийм манлайл үзүүлээч. Түүнээс биш одоо энэ өнөөдөр хилэгдээд байгаа зүйлүүд ч тэр одоо энэ туулын хурдны зам дээр ингээд асуудлуудыг бүгдийг гоё шалгаад ингээд явуулах юм аа. Үгүй ээ, тэр 32 км замыг 2.4 их найд төгрөгөөр тавих чинь өөрөө эдийн засгийн хувьд ч тэр одоо бүх талаар логикийн хувьд ч тэр буруу юм аа. Нэгэн зэрэг энэ 30 40 50 их найдаар бид нар төсөл хэрэгжүүлэх бас боломж болцоо чалгаа. Битгий энэ одоо татвар төлөгчдийн монголчуудын Улаанбаатарчуудын мөнгийг ингэж өрн таран хийгээд байгаа ч л гэдэг ийм асуудал шүү дээ. Цагаа ахаад авчдгоо нэмээд. За жаргалан гишүүнд цагийг нэмж өгье. За тэгэхээр туулын хурдны зам дээр одоо тодорхой бас асуултууд байна. За энэ 500 тэрбум төгрөгийн урьдчилгаа олгоцсон гэж байгаа тий. Энэ урьдчилгааг бүр яг ямар эргэцэн үндслэлээр за тэр нэг баталгаа гэж зүйл яваад исэн яг тэр нь одоо ямар баталгаа байсны үндслэлээр ямар эргэцэн үндслэлээр олгосон бэ? За тэгээд тэр 350 тэрбум төгрөгийг нь аль хэдийнэ зарцуулсан гэд нэг жагсаалт гаргаад ирсэн тийм мэдээлэл байгаа даа. За тэр жагсаалтын дотор яг нэг тодорхой зүйл залтыг нь онцлмоор байна. Байгаль орчны хамгаалал, археолог, палеонтолог, угсаатны зүүн судалгаанд 8.4 тэрбум төгрөгийг зарцуулсан гэсэн мэдээлэл байгаамаа. За миний хувьд болохоор Арчил намын бүлэг дээр хийсэн хилцүүлгийн араас соёлын өвийн үндэсний төв, соёлын яам руу бас бичиг явуулаад яг үнэхээр энэ одоо нөгөө туулын хурдны зам төслийн хүрээнд энэ байгаль орчны хамгаалал археолог нэг ялгаагаа энэ археолог палеонтолог угсаатны зүүн чиглэлийн судалгаа хийгдсэн үү гэсэн чи огт хийгдэггүй гэсэн тийм албан бичиг хариу ирсэн. Тэгээ газрын тухай хуулийн 31-ийн 4-ийн хүрээнд ч гэсэндээ хэрв тийм судалгаа хийгдээгүй бол заавал хийгдэх ёстой юм байлээ л дээ. Тэгэхээр энэ дээр бас нэг нийслэлийн тодорхой хариулт өгмөр байна. За мөн түүнчлэн энэ аудитын газрын удирдлагууд ирсэн байгаатай холбогдуулаад аудитын байгууллагаас асууя. За нийслэлийн өмчит компаниуд гээд одоо бас л өчнөө олон ашигын төлөө юм компаниуд ажиллаж байна гэдээ өчигдөр танилцуулгацсан. Тэгэхээр төрийн аудитын байгууллагын хүрээнд нийслэлийн төсвтөр аудит бол хийснээ ярьсан байгаа. Тэгэхээр нийслэлийн өмчит компаниудын одоо яг компаниуд дээр хийгдсэн аудит бүгдэн дээр нь хийгдсэн үү? Яг ямар зөрчлүүд гарсан бэ? Хийгдээгүй тийм компаниуд бас байна уу гэдэг юм тодорхой асуулт байна. Дүрм заагаагүй үйл ажиллагаа явуулсан тохиолдол бий юу? Тухайлах юм бол өчигдөр яригадаад байгаа тэр Улаанбаатар хөрөнгө оруулалт менежмент гэдэг компани чинь болохоор Улаанбаатар хотын асуудал дээр л ажиллах ёстой гэсэн тийм дүрмийн залттай юм байна шүү дээ. Гэтэл хаамаагүй тэр Говьалтай засаг даргын тамийн газар зөвлөгөө үзүүлээд явуулаад байгаа тэр өөрийнхөө компани одоо анх үүсгэн байгуулсан үндэслэл дүрмээ зөрчсөн бас явдал байна уу? Асуулт. За хэдэн номер вэ? 7 номерын микрофоныг нээе. За, бүгдэнд энэ өдрийн мэнд хүргэе.
нийслэлийн засаг дарганы тамгын газрын хөрөнгө оруулалтын хэлтсийн дарга гамтулга. За жаргалан гишүүн урьдчилан хөтөлбөрийн талаар эрх зүйн орчны талаар асуулаа. За энэ хүрээнд бол нийслэлд хэрэгжүүлж байгаа улс нийслэлийн төсөв, дүүргийн төсөв бүх одоо улсын хэмжээнд хийж байгаа ажлыг санхүүжилтэн төсвийн тухай хууль, мөн төрийн өмчөөр төрийн хөрөнгөөр одоо бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль, засгийн газрын 278 дугаар тогтоолоор зааж өгсөн байдаг. Эдгээр хууль нь ерөнхийдөө урьдчилан хөтөлбөрийн зохицуулалт нь нэгдүгээр тендерийн баримт бичиг тусгасан байх, хоёрдугаарт гэрээнд тусгагдсан байх, гуравдугаарт банкны болон даатгалын баталгаатай байх, дөрөвдүгээрт тухайн жилийн санхүүжих дүнгээс хэтрэхгүй байх гэсэн ер нь ийм хуулийн зохицуулалтаар явдаг. За энэ хүрээнд бол туулын хурдны зам дээр тендерийн баримт бичиг заасан байсан, гэрээнд заасан, даатгалын баталгаа ирүүлсэн. За эдгээр одоо бүрдлийг эрх бүхий албан тушаалтнууд нь хянж үзээд одоо шийдвэрээ гаргасан байдаг. За тэгэхэд энд бол одоо шийдвэр гаргасан албан тушаалтнууд байхгүй, мөн хууль ярилцлагын байгууллагаар хянагдаж байгаа учраас үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй байна. Археологи геологийн асуудал дээр бол замын хөгжлийн газрын дарга одоо 2 үргэлжлүүлж хариулна. За 6 номерын микрофоныг нээ. За жаргалан гишүүний асуултанд хариулъя. Нийслэлийн замын хөгжлийн газар одоо 2. Тэгэхээр шинжилгээ ухааны академид гүйцэтгэгч компани маань археологи, палеонтологи болон төв угсаатан зүйн судалгааны хүсэлтүүдэд 26 оны 2 дугаар сарын 27-нд бол археологийн хүсэлтээ хөрвүүлсэн байгаа. За палеонтологийн хүсэлтийг бол 2025 оны 12 дугаар сарын 16-ны өдөр хөрвүүлсэн байгаа. За ингээд хурал нь шинжилгээ ухааны академи дээр болохоор тухайн зөвлөлийн хурлынхын гишүүд нь ихэнх нь бас ингээд нас өндөр болсон байх болсон ингээд шалтгаанаар болоод 2026 оны 4-р сард бол гишүүдэд цуглуулад, албажуулаад, хүсэлтийг нь албажуулаад гэрээгийн хийж тайлан дүнэлтээ 2026 оны 5-р сарын 6-ны өдөр албажуулсан гэдэг бол тайлбарыг ирүүлсэн байгаа. За төв угсаатан зүйн хүрээлэн дээр бол 2026 оны 4-р сард бол мөн шинжилгээ ухааны академиэс зөвшөөрлөн гараад одоо тайлангаа хийгээ явж байгаа, арай баталгааж амжааг байна гэдэг тайлбарыг бол хүргэлсэн. За жаргалан гишүүний микрофоныг нээх үү. Тодруулж асуух хэлэх зүйл байгаа юу? За аудитын 3 номерын микрофоныг нээ. За нийслэлийн аудитын газар Нандин жаргалан гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр 25 онд нийслэлд нийтдээ 3 аж ахуй нэгж одоо татан буугдсан байна. За 12 аж ахуй нэгж шинээр байгуулагдсан. За 4 байгууллага үйл ажиллагааны статус өөрчлөгдөд нийт 45 байгууллага аж ахуй нэгжийн за 7 байгууллага төсөвт байгууллагын санхүүгийн тайлан одоо гаргаж байна. Яг өнөөгийн байдлаар за нийт 52 аж ахуй нэгж байгууллага үйл ажиллагаа явуулсан. За бүх санхүүгийн тайлан бол нэгтгэсэн байгаа. За аж ахуй нэгжийн тайлан гаргаж 45 байгууллага 24 нь бол орон нутгийн өмчит аж ахуйн тооцоо төлөвлөрийн газар байна. 21 нь ХХК статустай байгаа. За аудитын явцад илэрсэн зөрчлийг арилгах зарим нэгэн одоо акт албан шаардлагуудыг бол хөрвүүлсэн. За ялангуяа хүн сангамжийн үйл ажиллагаа эрхэлдэг 5 байгууллагад. За цаашлаад тайлан тонд үйл ажиллагаа явуулах 2 байгууллага. За нийслэлийн төсвөөс 100 сая төгрөгийн цалин нийгмийн даатгалын шимтгэлгийн зардалд одоо зарцуулсан санхүүжилтөд олгохоор батлахгүй байх. За зарим нэг албан шаардлага зөвлөмжүүдийг хөрвүүлсэн байгаа тэгээд. За аудитын илрүүлэлтээр бол 25 онд 10 хариуцлагатай хувьцаат компани дөрмийн сангийн хөрөнгийг одоо нэмэгдүүлэхээр 18.5 тэрбум төгрөгийг одоо баталсан байсан. За урсгал үйл ажиллагааны зардалд одоо 7.6 тэрбумыг зарцуулсан байсан. За энийг бол өмнөх аудитор өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлээгүүд одоо тооцоод зөрчил арилгуулах албан шаардлагаас хүргэлсэн байна. За жаргалан гишүүнд 35 секунд. За тэгэхээр саяны тэр археолог, палеонтолог, угсаатны зүүн судалгааны талаар бол соёлын үеийн үндэсний төвөөс 4 сарын 22-нд ирүүлсэн
баримт бичиг дээр бол тийм ямар ч бүртгэл байхгүй байна гэдэг. Тэгэхээр таад ингээл юмыг ингээ араас нь хийгээд тахыг. Энэ бүх одоо судалгаанууд чинь өмнө нь хийх хэрэгтэй байсан байхгүй. Тэнгүүд ингээд нэг араас нэг юм цаас бүгэлж байгаа юм шиг тэгээд нэг юм хууль бус зүйлүүд хийгээд байгаа да. За энэ сэлбтүүдээр ерөөсөө олигтой юм ярьж чадсангүй, цаг олдсонгүй. Ер нь бол төр утаатай тэмцэж байгаа нэрийдлэр байшин барьдаг болсон явдал чинь бас л бодлогын алдаа. Яахлаарэ төр одоо 12,000 айлын орон сууцыг тэнцээ бүр мөнгө босгож ирээл тэгэл бүр барилгын компаниуд дунд тендер зарлж ирээл мөнгийг гаргаж ирээл тэр болгоныгоо хянж ирээл тэгж байшин барих хэрэгтэй юм. Манай үндэсний компаниуд тэрийг чи хийж чадна шүү дээ. А тэгээд энэ сэлб дэд төв дээр одоо тэгээ дараа нь хинт